сонгууль болгоныг дагаж ирсэн бэлэн мөнгөний амлалт энэ сонгууль эгч тойрохгүй тодорхой боллоо. Иргэн бүрийн эзэмшиж байгаа 57072 ширхэг хувьцааны 30% засгийн газар 300 сая төгрөгөөр худалдаж авахаар болжээ. Сонгуулийн сурталчилгааны цаг хугацааг засгийн газар яг тааруулж буюу 6-р сарын 13 болох эрэгт даваа гарагаас эхлэн иргэдээс өргөдөл авч эхлэх юм байна. Арилжааны банкуд иргэний 1072 ширхэг хувьцаага зарах гэсэн өргөдлийг 7 хоногийн дотор шийдвэрлэж мөнгийг 3 хувааж буюу 100-100 мянгаар нь хувааж олгоно гэх мэдээллийг засгийн газар журмандаа заасан тухай өнөөдөр мэдээллээ. Заавал биднэрт худалдаа гэдэг ийм шаардлагыг бол бас засгийн газраас тавиагүй гэдгийг бас эхэндний хэлхийг хүсэж байна. Хэрвээ та бүхэн бол худалдах хүсэлтэй байх юм бол энэ одоо 6-р сарын 13-ны өдрөөс эхлүүлээд одоо Улаанбаатар хот болон улс орон даяар үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкнуудын одоо бүх салбарууд дээр очиж маягт бүгсний үндсэн дээр өргөдлөө гаргаж хүсэлтээ гаргана. За ингэснээс хойш 7 хоногийн дотор бол бид нэр процессоо хийгээд энэ асуудлуудыг бол шийдэх болцоотой болно. Тэгээ хизээ та өргөдлөө өгнө. Тэр үед одоо бид нэр 7 хоногийн дараагаас ахуулаад за 300 мянган төгрөгийг нэг 3 таслаа 100-100 мянган төгрөгөөр одоо мөнгөжүүлээд явчих ийм болцоотой гэж одоо харж байна. Засгийн газрын гаргаж байгаа бэлэн мөнгө тараах энэ амлалтыг ардын намч зүгээр ажиглаад суусангүй. Бүх хувьцааг нь худалдаж авах сандлыг засгийн газарт оруулна гэдгээ зарлаад авлаа. 1072 ширхэг хувьцааны нэрлсэн үнэ нь 933 мянган төгрөг энэ нэрлсэн үнээр анх тогтсон байгаа. За 1 сая төгрөгийн ард иргэдэд энэ 1072 ширхэг хувьцаанд нь өгё гэсэн ийм л утгатай тогтоолын төслийг засгийн газарт оруулж байгаа. 2012 оны сонгуулиар оюутан өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд болоод нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлөлт эдэлсэн гэд давхарцсан тоогоор 1 сая 216 мянган иргэнээс 5-7 хувьцааг нь хэсэгчлэн болон бүтнээр нь засгийн газар худалдан авсан байдаг. Энэ мөнгөнд 4 жилийн өмнөх засгийн газар 464.8 тэрбум төгрөгийг зарцуулсан байгаа юм. Харин 2016 оны сонгуулийн сурталчилгааны хугацаанд засгийн газар 1 сая 650 мянган иргэний хувьцааны 30% худалдан авах сандлыг ийхүү гаргалаа. Үлдэгдэл 70% нь энэ оны сүүлийн хагас авна гэсэн амлалтыгч өгөөд авсан юм.